8 дугаар богод ч авсан дамп 1923 онд таалал төгсснөөр Монголын бурхан шашны тэргүнд богод гигантын залгадаг байсан уламжлал 88 жил тасраад байсан юм а. Энэ уламжлалын ор залгаж 9 дугаар богод 2011 оны 11 дугаар сарын 2-нд монголчуудын бурхан шашны тэргүүнээр залгдсан юм. Монголын бурхан шашны тэргүүн 9 дугаар богод Жамбал намдал Чочи Жансан нь аргын тооллоор 1932 онд Төвдийн нийслэл Лахас хотоос холгүй орших Томсог химийн газар мэндэлжээ. Түүний бага насан далаа багшийн Ботоло ордны ойролцоо өнгөрсөн байх юм. Дөрвөн настайд нь халах Монголын 8 дугаар богод Жавцсан дамбын хой дүрээр тодруулжээ. Тэгээ Монголын ард түмэнд юу одоо шүтэн Монголын одоо нийт ард түмний шүтэн болсон энэ Жарайскийн хоёр талд Мандшир бурхан очирхан бурхануудыг бүтээж энэ дүгээрээ бол Монголын ард түмний цаашаа хөгжил дэвшил сайн сайхныг зөгөнсөн бэлэгдсэн ийм сайхан шүтэнүүдээ бүтээж тэгээд ажил үйлсээ тойрв саруугаад тэгээд өнөөдөр ингээд таал төгсөж ийм боллоо. Тэгээд ирсэн цагаасаа эхлээд энэ дөнгөр тацанд хамгийн дөрөнд айлдвар айлдахтаа цаг үеийн шалтгаанаар би одоо Монгол орондоо ирж шашин амьтны тусыг ихээр бүтээж чадсангүй. Тийм учраас бол дараагийн төрөл маань дүр маань Монголдоо төрж Монголынхаа ард түмэн шашинныхаа төлөө сайн сайхныг би бүтээнэ гэж анхлан айлдсан. Тэр өдөр их солонго тасаж гандангийн дэнж дээр их олон хүн харж баяшиж энэ бэлэг зохлоо гэж одоо ийм гайхамшиг юм болж ирсэн. 9 дугаар богод Жавцсан дамб хутагт нь 8 настайд Радан Рембучи Төвдөн Жамбал ишээс гитсэл сахлыг хүртэж Жамбал намдал Чочи Жансан химээх нэртэй болсон юм байна. Одоо Монголын анх дугаар богод Өндөргийн зам базар бол энэ шинэ 14-нд бол таалал болж байсан. Цагаан сарын шинэ 14. Энэ 9 дугаар дөрөв нь бол шинэ 8-нд таалал болж байгаа. Цаанаа бас энэ учиртай юм аа. Ягаад гэхээр энэ шинэ 8 гэдэг нь Бурхан багш тэр төсөөлтүүдийг номхотгсон. Тэгээ Бурхан багшийн өөрийн ном одоо энэ одоо ертөнцид энэ замп тэр бол одоо ялан дээлсэн одоо ийм чухал өдөр юм аа. Тийм болохоор 9 дугаар богод маань одоо шашны тэргүүн маань энэ олон шавнараа бол ингэж одоо нэгүүлсэж за тэгээд дараа төрөл нь бол эргэж одоо Монгол орондоо ирж ингэж одоо бурхан шашнаа дэлгэрүүлэх ийм сайхан одоо бэлэг дэмбрэл бүрдэж байна гэж одоо бурхан шашинтан бидний зүгээс их бэлгшээж байгаа. Жамбал намдал Чочи Жансан 7 настайгаас 21 нас хүртлээ Брамин гомон дацанд шавлан сууж гів шагван чойдон халахын гівш таш замц бурайдын дүлб хамб төвдөн юм тэргүүтэн лам нарыг үндсэн багшид шүтэж буддын гүн ханд суралцсан юм байна. За улмаар 9 дэх богж авсан дам хутагт 1961 онд бүгд найрандах энэтхэг улсад дөрвөн гарч Даржаалан, Масури, Мадая, Парадиш зэрэг газруудаар оршин сууж байгаад дээрхийн гигентэн 14 дэх далааламын тааллаар 1994 онд Дарамсалаа хотод сууршжээ. Түүнийг 1992 он Тэрхийн гигантын 14 дугаар далаалам халахын Жавцсан дамб хутагтын 9 дугаар дүрийн хувилгаа мөн болохыг баталгаажуулж өөрийн гарын үсэг бүхий батламж чийг өргөсөн байдаг. Сонирхолч хэлэхэд өнөөдрөөс эхлээд 10 дугаар богтыг тодруулахаар хамлам Чойж анцаар ахлуулсан комисс томилогдсон байна.